Скиурт нэж ороолаар бит надаж юм уу? Харпунос бустын зарах юм шүү. Миний ядчих хөөрхөн хэрэг болсноо гэдэг. Харт. Тэр нь хэрэг болоод байдаг. Та манай хүн бараг дээр алсан л гэж орж ирж байна да. Алуу болдаг юм дарж өгөхтэй юм байна да. Тэмдэг зохиочтой хар гөлөг. Бич дид. That's what says. Ууг нь манай Магнус ч ууг нь нийлвэл нийлхэл юм байна да. Цайвал мрэвэл тэ. Бовол бууч харл хөвтэй. Би гол дүүлдүүлэх гэж байна. Яй, цаа цаа. Өгч байгаа ш. Ядаж нэг бай гаргаад. За би энэ лэнийн толсон урагшлуулаад тэгэл ТП-дээ л харьлаа. Ой, ой, ой. Яй, цаа. Дүгөө болгаач дүр. Уурлаад ороод ирлээ. Яг үндэ маш шикэр үхгүй юм шүү. Аагуул юм шүү. Аагуул юм шүү шүү. Мэ хөөй. Энэ хяналтын камер шаачлаа. CCTV. Тайбек болсоо, тайбек болчлоо. Хөлгөө, энийг нь арпит ч ач зүгээр. Наац чич чич. Мана снайпер яаж тэнгэр харж унтчихад байгаа юм? Мэд яаж өгөхөд байгааг би ойлгохгүй байна. Фронтлайн аягүй хэцүү юм байна л да. Манах яг үнэндээ. Фронтлайн аягүй хэцүү юм байна уу? Би л галзуу солиоттой юм шиг орж тоглохгүй бол. Үу нөгөөт чи байтаа болдгийн. За, эписл дээр нь салхигдсан даа уу гэн. Хекс орж ирсэн л гэндээ. За, зүйтэй. За, хамгаалт явсан. Сүнүпэр.
Ата пан орж ирсэн нэг уг нь андуурдаг ус. 3 дараа л ирээсэ балбурцэг ком биз дээ. Хөөе 3 дараа. Ямар жижиг юм бэ? Аа. Уг нь 3 дарцсан байж ийм юм да санийх дээр. Бата магнусэр авдраад. Хотот. За жижиг. За за хоол идэх нь. Тэгээд хол идчихээ. Анж байгаа юм уу те? Байгу хэсэг байж байгаа чилэрж байгаа орч ирээд өглөө. Төөч. За. За. Түр завсарлага авлаа залуусаа. Хол идлээ. Хамт байсан хүмүүстээ баярлалаа. Дэнэшис одгүй бахта баярлалаа. Үлцээд баярлалаа. Эсэл төвшөндөө баярлалаа. Баяр та залуусаа.